Өнөөдрийн байдлаар Монгол улсад 8500 гаруй хоолны газар тогтвортой үйл ажиллагаа явуулж байна. Асар их өрсөлдөөн, өөрчлөлт, шинжилэлт өрнөж байгаа энэ салбарт өөрийн гэсэн өнгө төрхийг бий болгож, дэлхийн жишгт нийцсэн хоол үйлчлэгээний соёлыг нэвтрүүлж чадсан сонирхолтой түүхийг энэ удаагийн дугаартаа хүргэх гэж байна. Англи улсад хоол бэлтгэгчид ажлын гараагаа эхэлж, дэлхийн алдартнуудын үйлчлүүлдэг тансаг зэрэглэлийн ресторанд ахлах тогооч хүртэл хийж авсан эмжиси группийн ерөнхий захирал Батмөнхийн амжилтыг тэг цэгээс нь хүргэх болно. Түүнийг бид тогооч дэми гэдгээр нь сайн мэднэ. За сайн байна уу та? За сайн байна уу? Өрлөг хүлээж авсан баярлалаа. За баярлалаа байна. За би одоо таныг нэвтрүүлэгтээ ураад тэгээ хуучнаар бол Ялтын талбайд одоо болцоо тогтоосон учиртай л да та магадгүй гадралж байгаа бох энэ яг цэг бол таны одоо ажил амьдралынхаа гарааг магадгүй одоо өөрийгөө олсон тэр нь одоо бизнесийн тэр эхлэлийн одоо тэг цэг гэж би ойлгосон. Одоо миний санаж байгаагаар бол 8 дугаар анги ч юм уу да тий. Тэр үед манай ээж 1-р хороолол нэг нарийн бавны цех ажилладаг гэсэн ах нартайгаа нийлээд. Тэгээд биднээс ээжтэй би очиод туслаад тэр нарийн бавнаас нь хийлцээд тэгээд орой болохоор тэр баунуудаас савлаад авчраад энд зардаг байсан байхгүй. Одоо энэгээр чи ингээд хуучин хүмүүс ингээд суугаад ингээд янз бүрийн юм зардаг байлаа шүү дээ. Ундаа мундаа тэгээд борчг морчг тэгээд орой болгоо ирж тэр өдөр нь хийсэн борчгоо зардаг орой. Ээжтэйгээ цуг яваах юм олон удаа ирсэн дээ энэ чи. Тэгэхээр таны амьдрал бас галтгоотой их эрт танилцсан, эрт холбогдсон гэж ойлгож болох юм шиг. Ер нь манай ээж чинь тогооч тэгээд цэцэрлэгт байхад манай ээж яг цэцэрлэгийн тогооч байсан. Манай 35 дугаар цэцэрлэгээ зайсан гэн. Тэгээд багтаа ингээд энэ галтгоор их гүйж ордог, ээж дээр их ордог. Тэгээд тэр болгон маань ингээд сүуд ингээд бас ээжтэйгээ цуг тэр нарийн бав зуны амралтаар нарийн бав хийж зардаг байсан ч юм уу. Тэднээс нь ингээд надад бас юм бас энэ галтгоотой ойрхон байх нэг ихтлийг тавьсан шиг байгаа. Энд чинь нэг төм төчгөнж бум бужигнэн гэдэг шиг те. Маш олон хүмүүс ингээд суугаад ингээд юм тойролд ингээд зарж идэг. Тэр үед чинь нэг юм тийм ил 8 их явдаг байлаа шүү дээ. Гар дээрээс хэмүү да те. Тэгээд надаа нэг төм олон хүмүүнтэй тэгэл айгүй сонирхолтой санагддаг гэсэн те. Тэгээ яг нөгөө бас ээжтэй очиод туслаад тэр нарийн бавны цехт нэг юм хийгээл өдөржин гурил морил зуураал ингээд нэг гоё санагддаг шүү дээ. Та 2000-ад оны үед одоо Англи улсыг зорьсон гэсэн л дээ. Тэгэхээр тухайн үед бол одоо юу гэдгийг хүссэн болгоно, дуртай болгоно гадагшаа яваад бүр ингэ сураад идэг юм боломж юу н хомс байсан л дээ. Тэгэхээр яг Англи руу явах тэр одоо суурь нэрхий яаж тавигдчихсэн бэ? Тэр 90-ад оны сүүлэр чинь бол Монголд бас хэцүү байлаа шүү дээ. Тэ зах зээлдээ дөнгөж шилжээл тэ. Би анхны чех явж ирсэн. Тэ чехт очиод 1-2 жил болоод тэгээд тэнд би ингээд ажил хийж ирсэн баггүй. Яг л бусдын адил яваал тэгэл тэгээд арай англ нэг манай нэг хамаатан ихч байдаг байсан. Тэгээд чехт байхдаа арай энэ төр ихчтэйгээ холбогдоод имейл зээл бичээд тэгээд би энд байна аа гэдэг англд очимоор байна аа гэх. Тэгээд манай ихч туслаа тэндээс нь ингээд бичиг цаас явуулаад сургууль мургуул бүртгүүлээ. Тэгээд би чехээс шууд англ явцгаа бас айгүй азтай. Тэгээд англ явах үндсний яг юм сургуулаар явах нь хамгийн боломжтой байсан тий. Тэгээд сургууль бүртгүүлээ. Тэгээд очиж шууд оюутан болчихсон. Таны нөгөө англ явсан зорилгоч нь бол шал өөр байгаад байгаа байхгүй. Сургуульд сурна. За бүр тэр дундаа нөгөө бизнесийн удирдлага гэсэн. Тэгээ бүр тэр чиглэлээр ин сурах гэж явсан хүн эргэж ирэхдээ ингээ тоогооч болсон. Гэхдээ надад тийм сонирхолтой санагдаад байгаа байхгүй. Хамгийн анх нэг хятад ресторан Английн за Лондонгийн нэлен тэр урд захад байдаг тий. Нэг тийм жижигхэн хятад ресторан ороод нөгөө өдөржин хийдэг ажил сонгон ирчдэг л байсан. Сонгон ирчин, өгөрчин ирчин. За тэр л нөгөө Бэйжин дакны нэг юм нарийн хэрчэн сонгон байдаг. Тэрийгээ л өдөржингөө хэрчэн. Ингээл нөгөө хажууд хоол хийж байгаа хүмүүсийг хараал тий. Гой ингээл ингээд хэжмингүүт нь хараал сурч хийсэн ингээл хаяа очиод би туслах уу мослох уу гээл. Тэгээс үлдээ нэг жоохон сонгон ирчдэг байж байгаа л арай жоохон ганц нэг махцах ирчдэг болоод ганц нэг хоол моолын чи хийчих мичих гэ надад зааж өгөө жоохон хийж үзээл. Яг л тэгж явсан. Тэгэл явсараа байгаа сүлдээч бүр том том ресторанд одоо Лондонгийн нэлен алдартай маягийн ресторануд сүлдээ бүр ажилтдаг болж байгаа. Чи ингээд хүн ингээд чачаа дахиад яваад байгаа байхгүй. Тухайн
тухай үед Англи улсад очиж байхад бол энэ салбарын тухай ойлголт бараг байгаагүй. За бүр тэр тусмаа нөгөө дээд зэрэглэлийн тансаг зэрэглэлийн юм гэр страны тухай ойлголт байхгүй л байж таарах гэдэг юм шүү дээ. Яг ингээд одоо юу гэх юм тим орчинд ороод ингээд соёл солигдчихвэ шүү дээ. Өөрчлөлт таны орчин өөрчлөгдчихвэ. Тэгэхэд юу нь яг ямархуу байсан бэ? Тийм шүү дээ. Одоо тэгэл анх очиод удаагүй хил мэлээд сураг багтаа ресторанд ажил хийгээл тэг юугаач мэдэхгүй тэр ногооныхоо нэрийгч мэдэхгүй тавг халдныхаа нэрийгч бараг мэдэхгүй шахуу тэгэл одоо тэгээ тэр үд чинь тэгэл хэцүү тэгэл бид нар чинь тэгэл очиод ажил хийхгүй л бол тэгэл чи ерөөсөө удаа болно шүү дээ. Тэр үнтэй цайтай газар чинь тэгэл үнэхээр шокнд орж ирсэн. Үнэхээр юм би одоо яг тэр ресторан гэдэг чи юу вэ? Монголд баг гуанзанд л орж ирсэн хүн чинь очиод ресторан ресторанд ажиллаад эхлэнгүүт чи бүр шал өөр ертөнцид очсон тий. Далайн хоол моол гэж байгаа шүү дээ. Сам орхоо морхоог анхаарат хүн бараг ийм мэдтиймүүгээр гаа. Шокнд ороо үнэртэж чадахгүй бараг тэгэх мохо амжиг санагдаал. Хүн чинь нэг юм ажилдаа хоббитой байна, ажилдаа дуртай байна гэдэг чи айгүй байгаа аз ахгүй. Тэгээ би ингэ нөөстө бадарчин шиг ингэж тэнүүчлж явж хагаад яг өөрийнхөө дуртай тэр нэг мэрэгжлийг олж аваа. Тэрэндээ бүр айгүй хайртай болоо. Тэрэндээ бүр дурлаад тэгэл ингэ яваад байгаа байхгүй. Тэндээ ингэ дасаад тэгэл яг тэндээ ажиллаад ингэ тодорхой хэмжээнд л амжилт үзүүлээд явж хагаад тогооч хүн чинь бас Монголд ресторан юу болж ийн гээл аль болох гайгүй гайгүй ресторанууд нэгтчих юу тэрүүгээр нь орж үзье гээл тэгээ нөгөө хөгжлийн ингээ хараад тахлаэр хийх юм айгүйх байгаа харагдаад тэгээ би яг бүр яг ингээд яг л одоо өөрийнхөө хувьд бол миний зорилго би Монголд очиод ерөөсөө энэ хоолны салбарыг би сайжруулъя тэ өчнөө боломж байгаа юм байна. Тэгэхээр Монголынхоо хоолыг гоё болгоё гэдэг айгүй том юм залуу хүний айгүй гоё юм эрч хүч юм уу тэ зориг тавиад тэгэл ерөөсөө ирсэн. Англид байжгаад Монголд ирээд тэг яг л одоо маш олон хүмүүсийн гаргадаг л алдаа л да. Юмаа сайн мэдхгүй байж өөр ресторан хийнэ гэж дайрж ороод тэг хийгээд тэгээд дампуурч авахгүй ер нь бол тэг яасан гэхлээр яг нэг премьершип гэдэг нэртэй спорт баар хийжсэн. Спорт паб гэдэг. Тэгээд яг нэг гадаадад байжгаад ирээд Монголынхоо ямиг сайн мэдрээгүй үедээ ингээ хийснэс болоод тэр паб бол нэг ер нь удаагүй амжилтгүй маш амжилтгүй болоод бүр ингээд нэг хэсэг бол хаалгаа бариад өөр ширэнд ороод нэг хэцүү байсан. Тэгээд тэр бол яг надаа ингээд айгуу сургамж гэсэн үг шүү. Сургамж болж байгаа байхгүй. За ерөөсөө энэ бизнес гэдэг чинь тоглоом биш юм байна аа, тэ? Энийг бол маш их төлөвлөж ийж алдаагүй алдааг хамгийн багадаа гаргаж ийж би эхлэх юм байна. Тэгэхгүй бол ийм юм болд юм байна. Яг нэг талаас нь надаа жоохон гонгтой дурсамж гэсэн нөгөө талаас нь надаа миний дараагийн юм бизнесүүдэд бол биш тийм амжилт өгөхөөр тийм сургамжлал гэсэн үг л дээ. Одоо тэгээ таа чи нөгөө Монгол төр ирсэн байж хаад буцаад Англи руу явцсны дараа MCS-с ингээд холбогдоод Монгол төр ирээ чэ гэдэг ажлын санал хүлээж авчихсан байна шүү дээ. Тэг чи бас нэг юм сонин түүх байдаг юм аа энэ. Бас нэг юм Азс л энэ юм хүн нэг юм Азс ингээд таарад байдаг юм уу? Тэгэхээр нөгөө би нэг удаа нэг энэ зуны амралтаар ирсэн байж хаад энэ Grand Irish Pub дээр би нөгөө таньдаг. Тэгээ байж ирсээр нэг юм гадаадууд ирсэн байгаа чи нэг завтаа бол нэг сайхан гоё хоол хий гэдэг өч юм уу гэж санал тавихгүй. Манай ах нэг ах байдгийн тэн. Тэгэд нөгөө тэгээд хийгээд нэрээ тгий нэрээ Монголд гоё хоол иж үзьим үзье гэл угаасаа амраад үчихгүй явж байгаа. Тэгээд меркури циркури ороод хоолны материал зэрэг цуглуулаад заа нэг бүтэн сая өдөр хийдэм бидий гэл. Тэгээ байжсэн чи яг нэг юм тийм шуум тарсан юм байна л да. MCS Plaza ч яг Irish pub-ны хажууд байдаг байсан. Тэгээд нэг англисэн тоогооч залуу хоол хийх гэж нэг гээд тэгсэн юм шиг байгаа. Тэгээл ингээ хүмүүс нэмэгдээдсэн аахгүй. Тэр чин дандаа MCS-ийн захирлууд тэр өдөр ирж таардаг. Бараг 4-5 хүн гэжсэн чи яг цагаа тулсан чи бараг 20 хэдэн хүн болоод. Тэгээ яг бид нэг чинь хоол молоо хийгээд аминдаал бас яг орчин үеийн дэ шинэлэг хоолууд хийсэн. Тэгээ хоол хийснийхаа дараа нэг хүмүүстэй уулзсан дэшээ гараад. Тэгээд MCS-ийн од захирал, од захирал, захирал бүгдөө л байсан. Тэгээл нөгөө жоочтой гоё хоол байна мэн гээл бид нар чинь тэр орой бас нэлээд юм ярьж суугаад. Тэгээд хараад байж байгаа чинь маргааш нь харин од захиралтай Irish pub-д таарлцсан чи арай. Штемийн нэг юм манаахын нэг гоё байшин барих гэж байгаа. Чи гой англиас хүрээд ирвэл гой нийлж жагаад гой ресторан хийвэл яасан бэ гэдэг. Одоо бол нэг централ таавар гэсэн үг үү? Тэр нэг централ таавар. Тэр үед хүн ингээд нэг юм хашаа машаа барьцсан л байсан. Ямар ч юм барьж эхлэх байсан. Монголын хоолыг сайжруулчихсан бодоо явж исэн хүн чинь бүр яг алтан боломж гэж штэ тий. Тэгэл өө тгий л да гээл.
Тэгэл биднес чинь тэр жилээ өвлөн ингээд имэйл зээлэр их харьцаад биднес ингээд зураг мураг хөрөг юу ямар ресторан байхгүй. Тэгэл дараа жилд ер нь чи хүрээ төрүүл яасан ингээд. Тэгээ биднес анх моно ресторанын хийжэл Монголд анх удаа одоо яг Франц fine dining гэд зэрэглэлтэй бүр хамгийн дээд зэрэглэлийн ресторанын хийжэлээ. Та бол 2015 оны хүртэл MCS компанитай холбоотой байж таны одоо ажил үргэлжлүүлжээс өөрөөр хэлбэл та одоо галтгоонд яг ажиллаа хийжсэн гэж ойлгож болно шүү дээ. Үүний дараа яг тусдаа гарах өөрийнхөө одоо компанийг байгуулах ресторануудаа одоо өөрөө хариуцж явах энэ одоо эхлэл хэрхэн яаж тавигдчихсэн бэ? Одоо MCS зарим нэг компаниудаа ингэ нэг залуучуудтай хувьчилж эхэлсэн. Одоо Enterprise гэх бүгд мэдж байгаа. Нөгөө IT Zone ч гэдэм үү. Тэднийх нь нэг нь манай компани байсан. Тэгээд MCS Group-ийн хувьд бол ийм бизнесийг ингээ аваад явах чадвартай залуучуудтай боломж олгож ингэж хувийн бизнес. Тэр нь бас миний хувьд гацтай. Сэтгэл зүйн хувьд бол тэр чинь нэг талдаа ингээ нэг юм хувийн бизнестэй болоод гоё ч юм шиг те. Тэгээ нөгөө талдаа гэхдээ энэ бизнесийг яаж хэрхэн унгаахгүй авч явах уу те. Цааш нь яаж хөгжүүлэх үү гэдэг чинь бол ингээ ласар том дарамтанд орж ирсэн л доо. Ер нь бол ингээ хүмүүс хараад оо энэ гоё хувьчилчлаа гэдэг ч гэсэн нөгөө талаас бол надад бол тэрнээсээ илүү баярлахаасаа илүү том хариуцлага ирж байгаа учраас маш их айж исэн. Тэгээ одоо манайх нэг одоо жоохон багцлаа. Энэ бол унджаар нэг 200 гат хүн залуучууд ажилладаг. Энэ бол бас их одоо миний хувьд ч юм уу одоо нэг бахархал юм уу да. Энэ олон залуучуудтай ингээд цуг ажиллаж байгаа гэдэг нь бас надад аюугай санагддаг л даа. Улаанбаатар хотод бол рестораны бизнес цэцгэлэн хөгжиж чинь гэдэг хэлчихэд бол нэг буруудахгүй байх тиймэл төрөл төрлийн ресторанууд гарч ирж байна шүү дээ. А энэ тундаас ялгарна гэдэг бол хамгийн чухал байна. Одоо манай компани бүх ажилчид те бүх тоогоош нар тэр хоолыг те яг нэг амтаар ингэж байн гаргаж ийн үйлчлэгээний стандартыг алдахгүй яаж эн чинь л одоо гол нөгөө манай бизнесийн нууц юм уу бизнесийн гол цөм нь тэр л байна шүү. Тэрийг л зөв хийж чадсан компаниуд амжилттай явдаг. Тэгэхээр одоо яг одоо хүмүүс бол зөндөл ярьдаг л одоо манай энэ Азиана ресторан болохоор 7 жил болчлоо те. Зөндөө олон хүмүүс ингээд сайхан үг хэлдэг л одоо танд анх орж ирэхэд л нэг юм ресторан байсан. Одоо ингээд яг хэвээрээ явах хоол болж яг л ингэ байгаад яаж хөдөлж гисэн хэвээр байх юм те. Хөдөлгөн гисэн. Тогоочийн мэрэгчлэл ер нь яг авиас дээр тулгуурлалт юм уу? Эсвэл туршлага дээр тулгуурлалт юм уу? Айл айл нь байдаг юм уу? Яг энэ нөгөө мэрэгчлэлийг та нэг юм дүгнэж хэлээч. Одоо энэ хятад методод бол энэ тогооч хүнийг имж домчийн зэрэглэлд ингэж хөндлөлдөг байсан байна те. А итал метал гэдэг бүр одоо орчин үеийн хоол хөгжсөн усуд болохоор тэрийгэ бүр уран бүтээлч гэж ингэж хардаг те. Зураач хүмүүс тэ хоол хийдэг хүмүүс юм адил зиндааны юм уран бүтээлч гэж хардаг. Тим соёлттой дэлхийн даяараа ер нь зөндөө усуу тийм байт. Тим учраас би бас энэ хоолыг чинь бас урлаг гэж боддог. Өөрийгөө уран бүтээлч гэж боддог. Тим учраас яг л уран бүтээлч хүн шиг ийм нэг дандаа эрэл хайгуул хийж явдаг тэ. Тэгэхээр энэ нэг авиас маш чухал. Одоо нөгөө спортоор ярих юм бол 1-р зэрэг, 2-р зэрэг энэ гэсэн тийм ерөн зэрэгтэй байдаг юм болоо. Байлгүй яах вэ? Тэ. Зөндөө олон зэрэг дэвүүд байна. А яг ресторан дотроо болоод ерөнхий тоогооч, ахлах тоогооч тэ. За тэгээд тоогооч, туслах тоогооч гэдэг нь шүү дээ. Тэгээд энэ чинь манайхаас англ нэршилтэй head chef, sous chef, demi chef, chef de partie гэдэг юм зэрэглүүдтэй. А тэгээд энэ чинь нөгөө олон жилийн туршлагаараа өөр өөрсдийнхөө ур чадвараар ингээд зэрэглэгдээд цалин мөнгөний хувьд ч тийм ингээд өөрөөр бүх тоогоч нар л өөрөөр зэрэглэлтэй байгаа шүү дээ. Та ямар зэрэглэлтэй вэ? Би одоо зэрэглэл гэх юм уу одоо кулинарийн дөрвөн одтой тоогоч гэж байгаа. Би энэ жакетингийн гурван од авахтаа ингээд хийжсэн. Одоо ингээд би дөрвөн одтой болсон. А тэгэл энэ бол яг хаа дэлхийн тоогоч нарын холбоо, Монголын кулинарийн холбооноос өгсөн одоо тийм зэрэглэл гэсэн үг. Тэгэхээр юу юм да одоо Монголд одоохондоо өөр тоогоч аваагүй л байгаа. Тэгээ одоо ингээ харахаар мөнгөтэй хүн ресторан ичдэг. Эсвэл гайгүй хоол идэг юм тоогоч байх юм бол өөрөө ресторан ичдэг. А эсвэл нэг юм сэргэлэн юм одоо хүн байх юм бол за би ер нь ингээ танил талаараа ингээ ресторан игээд амжилттай явчих юм байна гэхэл ингээ нэг юм хар ухаанаараа ч гэх юм уу ингээ ямар нэгэн төлөвлөгөөгүй энэ салбар руу ордог тийм үзэгдэл их олон байгаад багш. Тий, одоо ресторанны бизнес чи өөрөө ер нь хамгийн эрсдэлтэй бизнесүүдийн тоонд ресторан нэг бизнес гэж ордог байхгүй ягаад гэвэл одоо дэлхийн даяар ерөөсөө ингээд юм нэгдэж байгаа шинээр нэгдэж байгаа ресторануудын 60-80% нь эхнийхээ жилдээ хаагддаг бүр тийм статистик судалгаа байх. Хүмүүс ерөнхийдөө нэг юм ресторанны бизнесийг амархан гэж боддог.
За яг ингээд нэг юм дизайн гаргаад ингээд хийгээ. Тэгээд ресторан нэгдэнгүүт орлого орчихно гэж төсөөлөд айгүй хүмүүс ингээд энэ тэнд ресторанууд хийдэг. Ард нь ингээд ажиллаж байгаа хүмүүс айгүй чухал шүү дээ. Манай хангамжийн албагтл те бүх одоо энэ хангамжтай холбоотой хоол хүнсний татан авалтууд, бараа материалууд те. За аж ахуй гэдэг чинь араас нь ресторануудынхаа юм ингээд засаа яваад байдаг те. Үргэлж өнгөтэй өөдтэй байлгах талаас нь те. Тэгээд энэ олон юмнууд чинь цогц болж ижил таны те ширээн дээр нэг тавхтай хоол болж очиж байгаа. Нэг өглөө ингээл ирэхэд тогооч нь гарлаа гэсэн ч байж идэг. Нэг өглөө ирэхэд зөөгч нь байхгүй болсон ч байж идэг. Тэгмүүд хүний нөөцийн хувьд нэг тийм жоох асуудалтай байдаг юм шиг байна. Тий, одоо ер нь ресторанны бизнесийг аягүй юм шүү дээ. Ялангуяа зөөгч нар ч юм ичээр нөгөө юм цаг зуурын ажил гэж юм хүмүүс боддог учраас ингээд хизээч хаяад явах магадлал нэг өндөр байдаг байхгүй. Монгол залуучууд ингээд ажиллаж байгаа нэг өдөр баг нойр нүрэл ирэхгүй ингээд таслаал явчихдаг юм уу? А тогооч нар бол харьцангуй бас гайгүй. Тогооч шиг өөрөө мэрэгчл учраас хүмүүс яг тэрүүгээр мэрэгшээ яваад идэв учраас. Гэхдээ ингээл одоо Монгол хаягмын том асуудал шүү дээ. Тогооч байна уу? Тогооч надаас айгүй хүмүүс асуудаг те. Манай компанид одоо чинь өдөр болгон одоо баг жилийн бүх өдөр зар явуулдаг шүү дээ. Манайх. Яг энэ зарын бүх шугуудаараа үргэлж хүн хайж идэг. А тэгээд нөгөө гол юм чинь болохоор нэг юм нэг тогооч нь өрчлөхөөр хоол нөр болчихдаг шүү дээ. А манайх бол тэрийг тийм байхгүй тул бид нэг айгүй хүмүүсээ сайн сургаж ийн гэсэн үг. Англид байхдаа та одоо алдар төлөв бүгчин Дэвид Бекхэмийн төрсөн өдрийн блог хийж ирсэн гэдээ уншиж ирсэн л та. Тэр яг ямар үйл явдал болсон юм? Англи би чинь нөгөө сүүл рүүгээ нэлээн том том ресторанд ажиллаж эхэллээ л айгүй алдартай одоо юу гэдгийг Зума гэж ресторан байна, Рока гэж байна, Чиприани ч гэдэг юм уу одоо сүүлд ажилласан миний 3 ресторан бол ер нь Англид та, Лондонд та нэлээн алдартай ресторан. Юу юм одууд их орж ирдэг гэсэн үг байхгүй. Тэгээ би маш олон одуудад үйлчилж байгаа. Ягд бол тэр ресторан чиг орж ирдэг. Надаа шиг нэг гоё ресторан уучраас. Тэгээ бас юм ил мэл учраас ингээл юу гэдгийг те. Колдлегийн Крис Мартин гэтэл их нэртэйгаа сууж байх жишээний Гордон Рамзай ингээл орж ирсэн. Дэвид Бекхэмтэй зүг хоол идэл. Пинк ч гэдэг юм гал дандаа суперстарууд. Тэгээ тэр нэг Чиприани гэдэг тэр бас айгүй маш алдартай Итали ресторан. Тэнд нэг хэсэг ажиллаж байсан. Итали хоол сурыг гэж бодоод би ч Япон хоол, Итали хоол гэдэг нэг сураа явуулсан байхгүй яг тэгсэн чинь Дэвид Бекхэмийн 32 насныхын төрсөдөр болоод тэгээд ингээд болно гэдээ бид нэг юм захиалга махиалгын нэг менежер аваа тэгээд ингээд за ийм яалаа Дэвид Бекхэмийн надад одоо тэр цаасна гэ байдаг байхгүй тэгээд ингээд за одоо дэмэж чи хийх нь байна шүүгээ тэгээд би ингээд хийчихсэн өөр яг сууж байгаа л ингээд дандаа гоё юм шин жимс юмсээ чимэглээл тэгээд яг тэр югаар ингэж нэг оройн болоод тийч яг нэг Spice Girls, Elton John Mon гэдэг юм яг өөрийнх нь хүрээний нэг 20 итгэн хүний нэг маш special гэсэн үг. Канар ресторан дээр тэгээд хоолыг нь та хийгээд хийгээ ард нь ээж нэгсэн шүү дээ. Тэгээд ингээд. Тэгээ одоо би шинэ тэр Zuma гэдэг ресторанд ажиллаж хат ингээд Chelsea шүү дээ. Chelsea Arsenal-ийн агүйх орж ирнэ. Хагасаан тэдний шүүлэнбгээ тоглолцоод оройн ингээд баг магаараа орж ирнэ. Тэгээ надаа миний энэ тогооч чинь бас нэг хувцсаадаг шүү дээ. Юуны Дрогба, Макалели, Калу 3 ингээд одоо Челси тэр үеийн тоглогч нар 3 л орчин би тэгээд тоглоч авцаа ингээд өгж явуулаа тэгээд гар үсгээ зурлаа. Тэгээ бүгд ингээд гар үсгээ зурж ирсэн. Нэг тиймэрхүү оюунууд бас нэг миний нэг хувцснууд мэрсэр байдгийг надаа. Тэгээд одоо бидний сөүл өмгийг англ болж байгаа юм ингээд зургатаар хардаг шүү дээ. Чин би авах юм бол нэг цингэлт хүрээлэн тэр холоос л ингээд харж байгаа. Тий, тэг чи би ингээд бараг өөдөөс хараа суучсан. Майкл Баллак шиг ингээд орон Шевченко тэр үеийн ингээд яг л Челсигийн суперстаар би чин Челсигийн удаан фэн. Тэгэл ингээ харахлаар ороод ирчихсэн биш. Хамгийн гоёор ингээл хоол модоо хийгээл те. Ингээл тэгэл араас нь хараад аваачаад өнгөт нь яа. Миний хийсэн хоолыг идэж гэнэ гэд. Бас ийм аац л авахгүй тийм үстэ яг ийм дуртай мэрэгчлэр төсмөлөө бас ийм дурт гоё гоё хүмүүст ингээ хоол хийж өгөөл. Хамгийн одоо сэтгэлд үлдсэн тэр одоо оройн зоогч байдх юм уу? Тэр хүлэн авалтч байдх юм уу? Тэр ер нь жоохон юу байсан бэ? Монголд. Монголд чи асем болдлоо шүү дээ те. Асемар чи бид нөө яг манай ресторан бол яг хамгийн гол зоогийн юм бас манай ресторан хийжсэн. Одоо яг тэр 50 хэдэн улсын бүх ерөнхийлөгч нарыг оролцсон одоо оройн зоог. Тэр бол мэдээч хэрэг бидний хувьд бол манай компани хувьд ч хамгийн том бахархал те. Бид нс тэнд маш олон хоног бэлдсэн те. Нэгч одоо алдаагүй ажиллахын тулд ингээд өдөр болгоо ингэж ажиллаж өдөр болгоо юмаа чекэлж тэгэл тэрний ард гарахд бол мэдээч хэрэг бидний шавьд бол тэ дэлхийн одоо 50 хэдэн ерөнхийлөгч ерөнхий сайд нартны зоогийг тэ яг нөгөө гол зоогийг нь тэ хийсэн гэдэг бол бидний шавьд хамгийн том бахархал байна.
мэдээч хэрэг бас яг энэ дунд орж ирж исэн одоо юу гэдгийг Италийн хөлбөмбөгчин Канавара байна, Деко ирсэн, тэр эддээ чинь би яг бас нэг манай ресторанаар үйлчлүүлж байгаа учраас би бүр ингэж цуг сууж хоол идэх тий. Тий, монголчин бас дэлхийн хэдэн хэдэн суперстарууд ирсэн шүү дээ юунууд хөлбөмбөгийн. Тэгээд тэдүүстэй чинь би цуг оройн зоо гэдэг. Одоо би шиг Канаваратай цуг чинь яг ингэж Италийн зэр чинь бүр леженд шүү дээ. Италийн бүр алдартай бол түүх, амьд түүх. Тэрнтэй чинь би ингэж цуг хоол идэх цуг гараад талбай дээр хоёул алхачихлаа шүү дээ. Тэгээд зург нь байдгийн нэг. Тэгээд бид чинь яг Чингисийн хөшөөг би үзүүлээд Зүхбаатарын талбайг үзүүлээд хамт ингээд селфи мэлхий хийсэн. Та юу хэрэг завтай байдгүй, чөлөө цаг хэрэг гарддаг вэ? Бизнесмен хүн бол өөртөө цаг зав гаргаж явах хэрэгтэй байна. Ажил ажил гэгүү гэдэж болдгүй юм байна. Тэгэхээр яг оо ер нь ингээд ажлаа их сайн төлөвлөж чадаад багаа сайн бүрдүүлчихэр нөгөө нэг хүнд ирэх ачаал их багасна. Тэр утгаараа би бас ер нь багаа нэлээд сайн бүрдүүлсэн байгаа. Тэгээ манай багийнхан ер нь бүгд ажлаа хуваагаад хийдэг учраас надад их цаг зав гарддаг болоод мэдээч хэрэг одоо спорт хийх хэрэгтэй нэгдүгээр ч тэр утгаараа би одоо сүүлийн үед их голф тоглож байгаа. Өнгөрсөн жилээс эхлээд одоо нэг жил гараг нэлээ идэвхтэй тоглож байна. А найз нөхдөдтэйгээ нэлээд бас нэг хамтлаг байдаг. Тэгээ би яг энийг асуух гээд байналаа. Чөлөө цаг гэж асуусан нь бас гол учир нь энэ. Жи Си Ай гэдэг байгууллагатай бас таны амьдрал. Тий, би одоо Жи Си Ай гэж байгууллагт олон улсын байгууллага шүү дээ. Залуучуудын байгууллага. Тэгээд бараг 10-аад жил явлаа. Тэ маш олон сайхан найз нөхдтэй болсон. Тэгээд Жи Си Ай манайх бол Жи Си Ай капитал гэсэн салбар нь аахгүй. Тэгээд манай капитал гэдэг салбараасаа бид нэг найз нөхдөөрөө нийлээд нэг хамтлагтай болсон. Тэгээд өөрсдийнхөө нэрээр капитал байна тэгээд хэдийгээр сонирхолч гэсэн бид нэг нэг сонирхлоо хөгжүүлэх хэрэгтэй. Тэр утгаараа эхлээд нэг cover дуунад болдгоос сүүлдээ өөрсдийн дуутаа болъё гэдэг. Тэгээд тэнд очоод биднүсийн одоо миний ч юм уу манай найз нөхдийн одоо ганц нэг тайвширдаг газар хэм бодо бүх юмаа мартна. Бүгд хөгжмөө дуугаргаа цууна гэдэг чинь ямар их тэр амьдралын ачааллыг биднес тэнд бас ингэж нэг багсгаж дээ, тэ. 8 дуундаа 8 улантнаас клип хийцэн. Уран бүтээл чинь тэгдэг юм байна. Юу нэг нэг дуу хийчлээ гэхэд би орхичих юм уу те? Хайр юм шүү дээ те. Бидний шин бас их цаг зав гаргасан гоё бүтээл. Тийм учраас тэрийг бас нэг нь хийсэн юм чинь олон төрлийн. Олон төрлийг болохоор клип хийсэн дээр юм байна. Ингээл ингээд яваад байт юм бэл. Юурээс би бас их юм мөрөөдөнтэй байхгүй. Юурээс байнга ингэж юм ингээд нэг юм дэшээ ингэж мөрөөдөж явдаг. Тэгээ энэ бас айгүй энэ хүний дотроос ч юм уу юу нэг юм түлхэх хүч болд юм байна. Тэг мөрөөдөлтэй бай гэдэг шүү дээ. Залан хүн мөрөөдөлтэй. Бис одоо ингээд дүүнэрт бол байнга тэгж зүвэлдэг те гоё юм мөрөөдөж дан байн мөрөөдөж заавал том ч гэдэг жижиг юм ч гэсэн мөрөөдөж те тэгэхээр би одоо эргээ бодоход миний маш олон мөрөөдлүүд ингээд биелдсэн байгаад байдаг тэгэхээр би тэр мөрөөдөл гэдэг юмд би аягүй итгэдэг болсон яг одоо та юу мөрөөдөж оо одоо тэгэл зөндөө шүү дээ тэгэл одоо би чинь яг рестораны хувьд бол бизнесээ ингээд уламл томруулах те гадаад руу бас гарах гэсэн сонирхол бол мөрөөдлүүд байгаа л байгаа тэгэхээр яг нэг яг гадаадаас ингээд ресторана нээгээч гэсэн санлууд бол би нэлээд дууда авсан. Тэгтээ нэг юм нөхцөл нь бас бүрдэх хэрэгтэй нэг юм тохироо. Тэгэхээр би бол одоо бас ер нь бол ойр хавийн одоо юу гэдгийг Япон, Солонгос, Хятад эднүүст бол яг манай Азиана гэдэг брэнд бол ингээд явхад бол ер нь бол мөрөн болох юм байна гэсэн юм бодол байгаа. Тэгээ тэр бас миний бас мөрөөдөл. 2004 онд юм байна. 10 жилийн дараа Солонгос хоол дэлхийн шилдэг хоолуудын тоон багтана гэдэг. Бүр яг тийм бүр төлөвлөгөө баталчихсан босоод онгос. Тэгээ тэр кино минуудаач гаргаж ийн. Одоо юу гэдгийг те кинонд тэр Жөнгөө мэн гэдэг кино байна. Тэр чинь ерөөсөө хоол ерөөсөө л хоол гэдэг чи юу юм гэдгийг цаагаад байгаа шүү. Тэгээ араас нэр нь Солонгос кинонуудыг чи анзаарах юм бол дандаа хоол гарч идэг. Тэгээ 14 он гэхэд манай Солонгос хоол дэлхийн шилдэг хоолнуудад багтна гэж зорилго тавьчихсан. Би тэр үед уншижсэн. Тэгээд одоо эргэд бодоод тахад эднийх бол яг л тэр зорилгын хэмжээнд одоо дэлхийд даяар Солонгос хоол гэдэг бүр брэнд болчихлоо шүү. Тэ фитнес бэлтжсэн бүр юм бодлогын төвшөнтэй бодлогын төвшөнтэй төвшөнд хийж тэр ингээд бүх талаас яад юм байна. Одоо гадаад улсуудад Солонгос ресторана нэхийг дэмждэг. Төрийн бодлого ч айгүй чухал байгаа юм ийм. Бүх кинон дээр одоо тэр хоолны хэсэг оруулахыг дэмждэг. Тэгэхээр энэ нэг юм бас нэг юм төрийн ч юм уу юм бодлогын дэмжлэг аягүй хэрэгтэй. Тэгэхээр Монгол хоол бол мэдээч хэрэг бол асуудалгүй ингээд дэлхийд дээр явж байна.
одоо Mongolian барбекю гэдэг юм уу. Гэтэ тэрийг болохоор Тайваны хоол, Монгол хоол биш гэдэг те. Гадаадад явж хад Монгол нэртэй хоол зөндөө байдаг штэ. Mongolian lamb ч гэдэг юм уу. Mongolian барбекю тэр гэл те. Тэгээ ороод үзэхэр Монгол биш л гэдэг байхгүй юу. Би бүр Сингапурд явж хагаад нөгөө food court дээр явжсэн чинь Mongolian stir fry frog гэдэг хоол. Монголын шарсан мэлхий гэдэг хоол байж тийм нэртэй. Тэгээ би нэг хоол хийсэн үнтэй тоглоод чи юу яриад байгаа бай Монголд мэлхий идэдгүү штэ гэсэн жил аа гэл инээгээл тэг чинь тэгээ Монгол гэдэг нэр тийм зөндөө байгаа. Тэгээ тэрний яг ер нь ингээд жоохон шарч хараад Монгол хоол гэж нэрлэлцдэг. Тэгэхээр ингээд нэг юм тийм хүлээлт байгаад байгаа штэ. Тэгэхээр биднес хийхинт бол бас ажиллах ёстой. Яг энэ ажил жуулчлал гэдэг шиг энэ хоолоо айгу тийм сурталчлах ажлууд айгу хийх хэрэгтэй. Одоо олон ажилтнтай олон ч бас ресторануудыг үүсгэн байгуулсан тий заримынх нь ихэл сүрийг тавьсан ч гэдэм юм ингээд маш их амбицтай л явж ирсэн харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ таны бас нэг юм илтгэх таныг илтгэх нэг юм зан чанар байх. Зөв талдаа ч юм уу би тийм амбицтай байхыг угаасаа хичээдэг. Үргэлж тэмцэж явах хэвээр. Үргэлж шинийг санаачилж явах хэвээр. Юус одоо орчин үеийн бизнесийн хурд тийм л болчлоо шүү дээ тий. Яг надаа бас тийм чанар байгаа л ах гэж боддээ. Тийм ч учраас би бас ингээд тийм дандаа том том юм яриад мөрөөдөл яваад байдаг. Эхнээс нь бас ингээл хүрээл яваад байдаг. Рестораны бизнес хийж байгаа үний хувьд бол нөгөө гадны улс орнуудаар аялах явцдаа нөгөө тансаг ресторанууд эсвэл ингээл төрөл бүрийн хоолнуудыг нь идэж үзэх, орчныг нь харах, санаа авах гэдэг бол одоо нэг юм том ажил болсон байдаг байх л та. Ер нь бол аялал бол миний одоо хамгийн бас чухал юм шүү дээ. Ер нь тогооч хүмүүс чинь бас ер нь юм дэлхийн даярын тогооч нар чинь хамгийн том хобби нь аялах байдаг. Тэгэхээр аяллаахан баг ихэнх хувийн хоолнд л зарц. Амдаа гоё хоол шин төрлийн хоол турш идэх. Бүхий л хүн идэж болдог бүх юмыг л очиж идэж үзнэ. Тийм л зоригтой. Тэрнээс маш их санаа авдаг. Би бол одоо явсан газар болгоносоо би одоо маш олон улсаар явж үзлээ л дээ. Одоо энэ тийм хоол идэхтэй ингээд анализ хийн дотор оо энэ хоол юу яаж хийсэн байна те. Ямар ямаар амталж ич яаж хийсэн ингээд задлан шинжилгээ хийн гэсэн үгчлийн олон юм да те. Тэгээ яг ингээд хадгалчдаг байхгүй. Тэр амтыг цээжлээд тэр хий ингэж хийсэн. Тэгээд дараа нь ингээ эргэж ирж мэдсэн үедээ яг тэрийг туршиж үзнэ яг тэр амтыг гаргахын тулд. Одоо энэ дэлхийд алдаршиж байгаа төдийгүй Монголд бас ингээд нэртэд цуутаа явж байгаа тоогоч нарыг харж байхад ихэнх нь л эрэгтэй хүмүүс байгаа юм л дээ. Тэгээд би гайхаад идэг байхгүй. Яагаад эрэгтэй хүмүүс хоолндоо сайн байгаад яг галтгооны хоолны энэ бизнесийг одоо атгаад хамгийн шилдэг нь хамгийн сайн байгаад идэв юм бол. Эрэгтэй хүнд бас нэг тийм өгдөл байдг гэж магадгүй юм шиг санагддаг надад. Нэгдүгээрт хоёрдугаарт бол яг галтгооч өөр хүнд ажил ахгүй. Одоо монголчууд ч гэсэн ингээд одоо гэрээ эзэгтэй нар ингээд хоолоо хийдэг ч тээ. А тэгвэл яг боодог хорхог болоод ирэхээр махцах шарна гэхээр дандаа аав нар хийдэг ч тэр нэг юм аав нарт нэг тийм эрэгтэй хүмүүс нэг юм арай тийм хоолн төр креатив байдаг өгдөл байдаг юм шиг байгаа. Дэлхийд аяраа тийм шүү дээ одоо тий. Бүгд л эрэгтэй баг ихэнх тоогооч нарын 80% нь эрэгтэйчүүд байдаг. Та ярилцлага ихснээс хойш аз гэдэг зүйлийг маш их ярьж байна л да. Таны амьдралд бол нөгөө аз гэдэг юм бол их өндөр байр суурь эзлээд байна л да. Тэгэхээр яг азтай хүн гэж байдаг юм уу? Эсвэл хувь тавилын юм уу? Одоо яг сайн мэдхгүй. Тэгээд би яг нэг юм сайн явах санаанах гэдэг үг гэдэг ч юм уу. Би тэрийг бас айгүй юм гоё үг юм. Манай эртний нэг юм зүрц үгнүүд айгүй гоё шүү дээ, тэ. Тэгээд би яг нэг санаанах гэдэг утга би үргэлж ер нэг юм сайн санаж явахыг хүсдэг, үргэлж бас гоё мөрөөдөлтэй байхыг хүсдэг, тэ. Тэгэхээр яг нэг юм цаанаасаа хувь тавил ингээд чиглүүлээд идэх ч юм шиг санагддаг шээ. Мэргэжилтэд дуртай болоод ирэхээр ирээдүйд би нэг юм ресторантай болох юмсан гэж айгүй их мөрөөддөг байсан. Одоо бас юм ресторантай болсон байна. Бас сайхан залуучуудтай хамтраад бас ингээд ажиллаад явж байгаа нь бол тодорхой хэмжээний бас амжилт байх л гэж бодож байна. Тэгээд цаашаа ингээд хүний амжилт чинь ингээд зогсолтгүй явах юм байна л да. Тодорхой хэмжээнд одоо би ингээд амжилттай явж байгаа юм гэж бодож байна. Тэгэхээр би цаашаа илүү Монгол улстай ямар нэгэн байдлаар энэ хоолны салбарт ямар нэгэн байдлаар хувь нэмэр оруулах хэсэн тий. Нилээн энэ далаачтай хувь нэмэр оруулах хэсэн гэдэг одоо хүсэл мөрөөдөл байгаа. Эндээ хүрвэл би бас нэг амжилт гэж болно. Цаашлаад одоо Монгол хоолыг одоо дэлхийд мэддэг болоод тэрэнд нь миний ямар нэгэн байдлаар хувь нэмэр орох юм бол бас нэгэн амжилт болно. Гэхмэшлэнгээр юм амжилт чинь ингээд шат чатаараа л явах юм байна. Захан нүгэ замын дундор гарсан. Зөвдөн сайн дэх нүрэн мэн шүнэн. Өдөр шөнийн